Hey guys, за remix дээр дахиад нэг tips дээрсэн guys. За шууд эхлэе. Юу ч гэсэн бүгдээр remix руу орчие. Би энэ дээр нэг Hello World contract битсэн байгаа. За энэ tips and tricks-ийг би хаас олсон байх юм бол юу ч гэсэн та нар энийг мэдсэн үү? Remix-ийн зүүн баруун талд юу ч хийсэн энэ дээр нь дарах юм бол доклого ордог. Nice. Тэ? За мдэггүйсэн бол мэдээд авчаарай. Докол ер нь бол амар чухал шүү. Тэгээд guys би энэ tipsийг энэ докоос нь олсон. Хэрвээ та нар энэ доор юг харсан бол native external integration-ыг харсан бол доор нь Hardhat console.log integration гэж байгаа. За энэ яаж байгаа юм бол smart contract дотроо console.log-ыг ажилуулах бүрэн боломж байгаа байхгүй. За та нар чөлөө цагаараа энэ докийг нэг харчаарай. Ер нь бол Hardhat-ийн feature байгаа. Тэгээд бид remix дээр шууд хэрэглэж болно. За юу ч гэсэн бидэнд бол хамгийн түрүүнд энийг оруулж ирэх хэрэгтэй. Энийг оруулаад би remix дээр буцаж ороод import хийчихье. За энийгээ import хийсэн байх юм бол бид нар одоо console.log-ыг ажиллуулж болно гэсэн үг. Окей. Энэ дээр би бол одоо ингээ box гэ event хувьсгчийг үүсгэсэн байгаа. Тэнгүүлээ set box дотор 10-ыг хийж байгаа байхгүй. Тэгэхээр энээс өмнө бол box console.log дах юм болвол тэг байх хэвээр. Яг л event initial тэг болохоор дараа нь яах хэвээр вэ гэх юм бол set-ийн дараа яах вэ гэх юм бол console.log box-ыг харах юм бол энэ 10 болсон байх хэвээр. За окей, бүгдээрээ smart contract дотроо console.log ажиллаад үзье. Compile хийсэн. Орлоо, deploy хийлээ. Nice. Тэгвэл set-ийг ажиллууллаа. Boom. Энэ доор хараа. Console.log нь ажиллаж байгаас тэг 10. Тэгэхээр энэ бол өстой миний ажлыг бол амар хөнгөлж чадж байгаа байхгүй. Ялангуяа одоо хэрвээ Hardhat дотор бол яг хэрэгжилж яхад бол амар хөнгөжлээ. Одоо remix дотор ашиглаж болохоор болцсон байна guys. Мдэггүйсэн бол мэдээд аваарай. Тэгээд ер нь бол энэ series таалагдж байгаа юм бол та нараас өөр ингэсэн tip байх юм бол comment хэсэг дээр бичээрэй. За окей guys. Энэ удаагийн tip юм байла. Дараагийн tip хүртлээ уулзцаая. Bye.